Education USA Монголын хөтөлбөрөөс мэдчилж байна. Бид энэ хүү цуглал подкастаараа дамжуулан Америкийн нэгэн улсад дэлхийн тэргуулах боловсрол эзэмшээд их орондоо иргэн ирж мэрэгжлэр салбар салбартаа манлайлан ажиллаж буй Монгол залуусын төлөвийг хэрэгж байхаар зорилоо. Та бүхэн бидний бэлтгэсэн ярилцлагыг 7 хоног бүрийн даваа гаргуудад хүлээн авч сонсоорой. Сайн байцгаана уу эрхэм сонсогчдоо. Монголд Америк төгсөгчтэй холбоо буюу MASA Education USA Монголын хөтөлбөрөөс эрхлэн өргөдөг Америкт суралцсан миний төв сурал подкастын энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн маань зочноор Global Geographic хөтөлбөрийн 2016-аас 17 оны оролцогч төгсөгч яг одоогийн байдлаар Fulbright хөтөлбөрт шалгараад Fulbright хөтөлбөрийн грантий гэж явж байгаа намун оролцож байна. Тэгээд бидний урилгыг хүлээж авсанд баярлалаа намуна. Тэгээд өөрийгөө манай сонсогчдод танилцуулахгүй юу? За баярлалаа. Бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За намайг Гансүхэн Намун гэдэг. Би хамгийн анх Монгол Түркийн хамтарсан ахлах сургуулийг төгсөөд тэгээд санхүү эдийн засгийн сургууль бизнесийн удирдлагын чиглэлээр исэн орж байсан байгаа. За тэгээд санхүү эдийн засгийн сургууль суралцаж байх хугацаанд Америкийн засгийн газрын Global Geographic тэтгэлэг хөтөлбөр шалгараад тэгээд Idaho мужийн Lewis Clark State College гэдэг коллежид яг бизнесийн удирдлын мэрэгжлийнхээ дагуу суралцаад буцаж ирсэн байгаа. Тэгээд буцаж ирээд санхүү эдийн засгийн сургуульда үргэлжлүүлэн сураад бакалаврын зэргийг хамгаалаад бас параллелээр Lewis Clark State College-д онлайнаар тэтгэлэг аваад бас суралцаад associate degree-ийг хамгаалсан байгаа. За тэгээд ерөнхийдөө их сургуулаа төгснөхөө дараа банк болон финтекийн салбарт бүтээгдэхүүн хөгжүүлэлт болон төслийн удирдлагын чиглэлээр туршлага хуримтлуулад ажиллаад явж байна. Одоогийн байдлаар Intkin PTM гээд unicorn startup байдаг. За тэнд product leader ажиллаж байна. Юград гэж ерөнхийдөө ямархуу шалгууртай, яг чамайг нөгөө материал явуулж байхад ямархуу шалгаруулттай байсан. Тэгээд энэ хөтөлбөрийг хаанаас анх олж мэдчихсэн бэ? Би болохоор хамгийн анх Юград хөтөлбөрийн талаар боловсрол соёл мэдээлэл солилцооны төв гэдэг нэрийн жоохон буруу хэлсэн байж магадгүй. Тэр төвөөс олж сонсч байсан. Манай нөгөө санхүү суралцж байхад тэр төв их ойрхон байрладаг. Тэгээд би яг цонхтой цагаараа эсвэл чөлөө цагаараа очиж номын санд нь суудаг байсан. Номын санд нь ингээд англи номнууд ихтэй. Тэгээд ерөнхийдөө англи хэлээ хөгжүүлэх ер нь боломж боловцоогоор хангаж дэмжиж байдаг газар байгаа. Тэгээд тэнд ер нь номын санд их суудаг болохоор тэр хөтөлбөрийн зөвлөгөө өгдөг ихч ерөнхийдөө Америк явж сурах сонирхолтой байгаа юм уу? Нэр ийм хөтөлбөр үүдэм бэлээ сонирхоод үзээрэй гэд надаа нэрийг хэлжсэн. Тэгээд би гэртээ очиж Google дээр Global Geographic ийн талаарх мэдээллүүдийг аваад өө нэрээ би шаардлагыг нь хангаж байгаа юм байна. Why not гэд тэгээд хамгийн анх баярлаад apply хийжсэн байгаа. Тэгээд Geographic хөтөлбөр маань болохоор Монгол улсын ямар нэгэн ихтэй сургуульд суралцж байгаа. Гэхдээ төгсөх курсын биш бусад дамжааны оюутнуудад зориулсан. Тухайн суралцж байгаа мэрэгчлэрээ Америкийн ихтэй сургууль болон коллежид нэг семестр юм уу нэг жилийн хугацаатайгаар суралцаад ирэх боломжийг хангадаг тим тэтгэлэг байгаа. Тэгээд цаанаас нь сургалтын төлбөр, амжиргааны зардал бүх төлбөрийн төлдөг. За маш гоё тэтгэлэг байгаа. Тэгээд намайг анх аплай хийж байхад голчийн хувьд 3-аас дээш байх. За тэгээд эсээ болон тодорхойлох цагтлаа авах гих мэтлэн шалгуурууд байсан. Тэгээд би 16 оноос 17 онд явж исэн болохоор түүнээс хойш нэлийн өөрчлөлтүүд гарсан байж магадгүй. Ерөнхийдөө Америкийн элчин сайдын яамны вэбсайт хуудсан дээр мэдээллүүдийн маш дэлгэрэнгүй Global Geographic гэдэг дээр дараад оронгууд заагаад өгчихсэн байгаа шүү. Тэгээд яг энэ дээр бас нэмэт хэлэхэд яг Америк руу Global Geographic хөтөлбөрөөр явъя гэж бодож байгаа хүн байвал бас нэг шалгуур нөгөө буцаж ирээд Америкаас буцаж ирээд сургуультаа дахиад нэг семестр сурах ёстой гэсэн тийм шаардлагатай байдаг. Тэгэхээр нэгсэндээ бол яг 4-р курсынхаа хавар apply хийх юм бол боломжгүй гэсэн. Харин одоо 3-р курстэй ч юм уу apply хийх юм боломжтой. Тэгэхээр яг дэлгэрэнгүй мэдээллийн сайн намууны хэлснээр Америкийн элчин сайдын яамны веб хуудсан дээрээс бас сайн олж сонсороо. Тэгэхээр шалгуулалтууд одоо энэ шалгууруудын талаар бас нэлээд дэлгэрэнгүй мэдээллүүдийг өмнөх подкастн дээр өгсөн. Тийм учраас би намуунаас яг Global Geographic хөтөлбөрт хүмүүс ингээ материалаа бүрдүүлээд өгөхөд юуг чиний зүгээс яг тэнцвэрийн үний зүгээс анхааруулах вэ? Тэгээд хүмүүс ер нь яг юун дээр төвөөмөл алдах гээд байдаг юм шиг санагддаг вэ? Яг тэр талаас нь бас бидтэй олцож.
За баярлаа. За миний хувьд болохоор эхлээд яг юун дээр энэ хөтөлбөр ямар хүмүүсийг сонгох тий тэгээд яг сургалтын төлбөрийн төлөө ийм гой бүх боломж олцоогоор хангах сонирхолтой байдсан бэ гэж бодохоор болохоор энэ аль хэдийн мэрэгжлийн сонгоод тухайн их сургуульд суралцж байгаа оюутнд байдаг болохоор яг тийм мэрэгжил сонголт гэхээс илүүтэйгээр хувь хүнлүүнд илүү чиглэсэн шалгалтуудыг явуулдаг юм шиг санагддаг. Дээрээс нь яг тухайн суралцах хугацаанд тэр Америкийн ихтэй сургууль болон коллежид оролцоод Монголынхоо талаар соёлоо хэрхэн тий тайлбарлаж хүмүүстэй хуваалцаж байна. Тэр чадварын илүү их хардаг юм шиг санагддаг л та. За тэгээд хүмүүсийн түгээмэл гаргадаг алдаан дээр хоёр зүйл өөрийнхөө туршлагаас зөвлөхөд болохоор нэгдүгээрх нь болохоор хэрвээ дэлгэрэнгүй хайлт тайвал энэ хөтөлбөр маань нэг семестрийн хугацаатай бас нэг жилийн хугацаатай гэдээ хоёр янз юм байдаг л та. Тэрийг болохоор англи хэлний одоо TOEFL-ийн шалгалтаа өгсөний дараагаар хэрвээ та англи хэлний шаарлалтаа нь хангахгүй байгаа бол эхлээд хэлний бэлтгэл сургадаг байгаа нэг семестр. Тэгээд түүний дараагаар нэг семестр мэрэгжлийн хичээлүүдийн ордог байгаа. Тэгэхээр хүмүүс юу гэж ойлгодог вэ гэхээр за би TOEFL-ийн шалгалтын шалгуураа яаж ч өгсөн явах боломжтой юм байна гэж жаахан хайхрамжгүй ханддаг. Тэрэн дээр битээ тэгэрээ гэж зөвлөмөр байна. Яагаад гэвэл яг олон улсын шалгалтын дээр нь очиод нөгөө хэлний бэлтгэл явуулах хүмүүсийн тоон маш цөөхөн байдаг гэж би сонсч байсан. Тийм болохоор нэгэн төгж байгаагийнх TOEFL-ийн шалгалтаа хамгийн сайнаараа өгөөрөө. За хоёрдугаар зөвлөгөө нь болохоор ямар ч тэтгэлэгт хөтөлбөрт одоо өргөдөл гаргахад эсээ маш чухал байдаг. Тийм ч утгаараа хүмүүс эсээн дээрээ маш их цагийг зарцуулдаг байгаа. Тэгээд яг бусад зүйлсүүдэд жаахан цагийн тулгаж хийх ч юм уу те жаахан цаг баг зарцуулах асуудлууд харагддаг. Тийм болохоор эсээнээс гадна гол нь хоёр тодорхойлох цагтал авдаг. Тэр тодорхойлох цагтал дээрээ их анхаарал хандуулаарай гэж хэлмээр байна. Тодорхойлох цагтал авахж байгаа хүнтэйгээ эртхэн холбогдоод дээрэс нь яг Монголд болохоор нийн угуу хэлэхэд те оюутнуудад ямар асуудал тулгардаг гэхээр за тодорхойлох цагтлаа өөрөө бичээд ирвэл 19 гэж зураад өгөөч гэдэг юм уу. Тийм асуудал гардаг. Тэгэхээр би юу гэж зөвлөх вэ гэхээр таны төлөө 20-30 минут за цагийг зарцуулаад тодорхойлох цагтлал бичиж өгөхөөр тийм багчаасаа тийм хүнээсээ тодорхойлох цагтлыг аваарай гэж хэлмээр байна. Харин таны зүгээс тэр эсэн дээрээ 2-3 гол поинтууд гаргасан байгаа бол тэр поинтуудыг маань та яг ингээд дэлгэрүүлээд өгөөчэй гэж нөгөө хүндээ яг хилж гуугараа гэж зөвлөмөр байна. Маш гоё хэрэгтэй зөвлөгөөнүүд байна. Зарим хүмүүс альваа нэг хөтөлбөр тэнцснийхээ дараа за миний ийм л юм давуу тал байсан учраас би хөтөлбөр тэнцчлээ дээ гэсэн нэг тийм бодолтой байдсан шүү дээ. Намууны хувьд Global Yugra хөтөлбөрт хэр нь миний ийм давуу талыг хүмүүс нь харгалзаж үзсэн учраас намайг тэнцүүлсэн болоо гэж бодсон зүйл юу байсан бэ? Төрөө хэлсэнчлэн аль хэдийнэ ингээд мэрэгчлээ сонгоо сургуультай суралцаад ихсэн болохоор яг Global Yugra-ийн эсээ нь болохоор илүү мэрэгжил сонголт сургууль гэхээс илүүтэйгээр хувь хүнлүү чиглэсэн асуултуудыг тавьдаг. За тэгэхээр тэрэн дээр өгөх зөвлөгөө маань болохоор миний хувьд яагаад тэнцэн бэ гэж өөрөө боддог гэхлээр яг ингээд хийсэн зүйлээ яг тодорхой бичсэн. За тэгээд хийсэн зүйлийнхээ үр дүн бас гаргасан байгаа. Одоо жишээлбэл би одоо мод тарьсан одоо үйл ажиллагаанд оролцсон байлаач яг хідэн мод тарьснаа эсэн дээрээ гаргаж бичсэн гэсэн. Тэгэхээр нөгөө хүмүүс маань юу гэж харах вэ гэхлээр за энэ хүн юу ч гэсэн идэвхтэй юм байна. Гэхдээ идэвхээс гадна энэ хүн үр дүн гаргачихжээ. Тэгэхээр Америкт ирээ суралцаж байх хугацаанд идэвхтэй байхаас гадна үр дүн гаргах юм байна гэж хардсан болов гэж утсан. Тэгэхээр миний хувьд бол илүүтэйгээр хийсэн үйл ажиллагаагаа бичгээс гадна үр дүн дээр нь илүү их төвлөрж исэгээ бичсэн байгаа. Сайн нөгөө Idaho мужид сурсан гэдгийгсэн шүү дээ. Тэгээд мужийнхаа талаар сурсан хотынхаа талаар бас манай сонсогчдод мэдээлэл өгвөл Америк шиг нэг 50 мужтай 50 муж дотроо маш олон хотууд байгаа. Тэгэхээр тэр дундаас нас чиний сурсан муж хотын талаас мэдээллийг хуваалцуул зүгээр авах гэж бодож байна. Нэг сонирхолтой юм хэлэхэд Югра хөтөлбөр маань ингээд сургуулийн цаанаас нь ингээд сонгож өгдөг байгаа оюутнууд та. Тэгээд сургуулийн хөвд чиний талаас ямар нэгэн хүсэлт өөрөө өргөдлөө гарахгүй гэсэн үг. За тэр утгаараа өмнө нь нэг 3-4 хүн асуулт асуудаг. За чи яг ямар хуу хотод амьдармаар байна те? Ямар газар баймаар байна? Хүүтэн үү гэх мэтлэн тэтэй хэлэт асуултуудыг асуудаг.
Тэрийг хамгийн анх би нэг сайн мэдхгүй хариулаа явуулчихсан чинь дараа нь аюу чухал хэснийг анзаарсан. Миний хувьд болохоор ингээд одоо жишээлбэл миний хамт явсан Юградийн найзууд маань болохоор би амар бужигнсан гоё их хүнтэй хотод амьдрмаар байна гэж жишээнд бичсэн байгаа. Тэгээд Нью-Йоркт суралцж байгаа манай найзууд байсан. Миний хувьд болохоор ингээд тайван юм жижигхэн газар очиж суралцмаар байна гэж бичсэн чинь би яг ингээд Айдахо мужийн Левстон гэдэг хотод очиж суралцсан. Тэгээд Lewis Clark State College гэдэг коллежид суралцсан байгаа. Манай коллежийн хувьд болохоор маш жижигхэн. Тэгээд кампус нь ерөнхийдөө үзүүр үйл ажиллагааны газруудаас аюу хол зайтай байрладаг. За тэгэхээр ерөнхийдөө кампус дээрээ л ихэнх цагийг найзуудтайгаа хамт өнгөрүүлдэг. За тэр утгаараа бас кампус дээр нь маш олон хийх гоё үйл ажиллагаанууд байдаг. А дээрэс нь одоо байнгын кампусын тэр төв талбай дээр ингээд бужигнсан хөдөлгөөнтэй тэмцэн уралдаан зохиож идэг. Ер нь тийм сонирхолтой сургууль гэсэн байгаа. Аа. Тийм, мууж мууж хот болгон өөр. Тэгээд манай яг Америк руу материалаа явуулах гэж байгаа хүмүүс бас нэг зүйлийг маш сайн ойлгох хэрэгтэй. Нөгөө сургууль руу явахаас өмнө судалгаагаа маш сайн хийх хэрэгтэй. Тэгээд би яг надад ямар сургууль тохирох юм бэ? А Америкт нөгөө Атал одоо дун болдгооч тийм мож байна. За эсвэл яг монгол шиг хүүтэнч тийм можууд хатууд байдаг. Тэгэхээр яг цагаагаар энэ чөвд за тэгээ сургалтын чөвд яг надад яг адин тохирох юм бэ гэдгийг маш сайн судалт үзээд тэгээд энэ дээрээсээ бас үүдэж өөрсдийнхөө шийдвэрийг гаргавал зүгээр байдаг. За сайн нөгөө мэрэгчлийнхаа талаар бас намуу ярьжсэн шүү дээ. Тэгээд яг Америкт очиод ингээд яг өөрийнхөө мэрэгчлэр сурахад ерөнхийдөө ямар хөө байсан бэ? Тэгээд Global Euro төлбөрийн юм бас нэг гой зүйл нь Монголын ихтэй сургуульд сурж байгаад Америкийн ихтэй сургуульд үргэлжлүүлээд сурдаг. Тэгэхээр энэ хоёр боловсролын системийг харьцуулах боломжтой бас хүмүүсийн нэг нь бол яа харахгүй намуу ягаад гэвэл яг энэ хоёр боловсролын системд хоёуланд нь сураад бүх юм ингээд яг суудаар багшлагдаад гэсэн учраас тэгэхээр Америк улсын боловсролын систем, Монгол улсын боловсролын систем, ялангуяа дээд боловсролын систем харьцуулахад ер нь давуу болон гол талууд юу байсан бэ? Дээр нь одоо яг чи мэрэгчлэрээ ингээд үргэлжлүүлээд сураад явхад ер нь ямар байсан бэ? Яг би айгүй өөрийгөө ацтай тооцдог. Яг сайн намжингийн хэлснээр ингээд хоёр улсын те ихтэй сургуульд баяг бакалаврын зэрэгэрээ суралцахад яг ямар үед юм бэ гэд тэрийг яг ингээд хараад а энэ сул тал байна, энэ давуу тал байна, энэ нь гоё юм байна гэд ингээд хараад мэдэрсэн. Тэр нь айгүй надаа одоо илүү гоё өгөөчтэй байдаг гэж би хардаг. За хамгийн анх Америкт очиод яг анзаарч ирсэн юм гэхээр нэг хоёр давуу талыг анзаарч ирсэн. За нэгдүгüүрт нь болохоор ингээд ямар ч хичээл үзсэн шалгалтнууд нь за тухайн үзэж байгаа сургалтын материал эсвэл номон дээр гарсан яг тэмдэгтэйлэд тоо гэхээс илүүтэйгээр илүү нээлттэй асуултуудыг шалгалтын дээр илүү их оруулдаг нь надад их таалагдчихсэн. Хамгийн анх тэр нь баг эсэргээрээ хэцүүч санагдчихсэн. Бүх асуултн дээр өөрөө жаахан бодож хариулж шалгалтаа өгөх ёстой. Номноос чижилснээс илүүтэйгээр анализ хийж хариулах хэрэгтэй ч гэдэм үү те. За хоёрдугаарт нь болохоор судалгаа хийх их сурвалжийг зөв сонгон түүнийгээ зөв ашиглах гэдэг чадварыг суралцаж авсан. За тэр нь болохоор Монголд би байхдаа яадаг байсан бэ гэхээр за ингээл янз бүрийн ном материал интернетийн вебсайтаас ингээд их сурвалжуудыг олоод тэгээд хичээлээ бэлтгэдэг байсан бол очоод за яг ямар их сурвалжийг сонгох ёстой юм бэ те тэр чанартай их сурвалж гэж аль нь За тиймээ ямар ч их сурвалжаас авсан тэрийгээ яг яаж дэлгэрэнгүй тэрийг хэрэгэлсэн гэдгээ одоо зөв дурдж тэрийгэ харуулах вэ ч гэдэг юм уу тэр чадварыг амар сул байсныгаа ер нь харсан. Тэгээ тэр чадвараа сайжруулсанд айгүй их баяртай байдаг. Яагаад гэвэл хүн цаашид хувийн амьдрал дээр ч гэсэн ажил дээр гараад чанартай их үсрээс мэдээлэл аваад тэрийгэ анализ хийх чадвар тэрийгэ бас энэ их үсрийг ашигласан шүү гэдгээ одоо мэддэг чадвар их хэрэгтэй байдаг. За нөгөө төгөөр болохоор манай Монголын боловсролын оо системээс яг надаа юу нь илүү хэрэгтэй байсан бэ гэхлээр би эхлэл дээрээ яг мэрэгжлийнхээ хичээлүүдийг үзээд дээрэс нь эхлэл дээрээ яг мэрэгжлийнхээ хичээлүүдээр гүнзгийрүүлж суралцаад олимпиадуудад оролцдог байсан. А тэгээд Америкт очиход би хэрвээ тэр номыг шууд Америкт очисон бол 3 удаа уншиж ойлгохгүйсэн бол би ганц удаа уншаад ойлгож исэн ч гэдэг юм уу. Яг тийм давуу талуудыг надаа би болгож өгсөн байсан. Яагаад гэвэл мэрэгжлийн хэллэгүүдээ ингээд мэддэг. Дээрээс нь аль хэдийн тэр хичээлтэй ойролцоо зүйлсийг мөн хэл дээр үзчихсэн болохоор ойлгоход илүү амарч гэдэг юм уу. Тийм давуу талууд надад их ажиглагдчихсэн байгаа. Аа. За, Америкт ингээд
сурж хахад ер нь яг намууны нэг өдрийн амьдрал ер нь яаж өрнөдөг байсан бэ? Яг ингээд төслөө тэлээ. За өглөө ингээд тэгдэг та сургууль руу баявдаг, хичээлийн хүү байдлаар ордог гэдэг. Айгу сонирхолтой асуулт байна. Шууд нөгөө өнгөрснийгөө ингээд шууд бодож эхэлж байна. За миний хувьд болохоор би яг Global Yugra-аар суралцж байх хугацаа маш хурд өнгөрсөн. Би очиод айгу за удах байх та гэж бодсон чинь нүд ирэмхийн зуурл өнгөрчихсэн байсан. Тэгээд энгийн өдөр яаж өрнөдөг байсан бэ гэхлээр ингээд өглөө босоод цаанаас нь бүх юм нь одоо ингээд тэтгэлэх хөтөлбөр маань гаргад болохоор айгу гоё. Цаанаасаа өглөөний цай, өдрийн хоол бүх юмдаа сургуулаасаа ингээд өөрөө бэлтгэх шаардлагагүйгээр ордог. За тэгээд хичээлүүдтэй явна. Тэрнийхээ дараа номын сандаа суув. Тэгээд нэг зөвлөгөө өгөх гээд болохоор Global Yugra хөтөлбөрийн маань хугацаа маш хурдан өнгөрдөг болохоор илүү ингээд номын санд суугаад тэ Монгол байдаг шигээ бити цагийн өнгөрүүлээрэ гэж зөвлөмөр байна. Яагаад гэвэл яг за нэг цагт номын санд суугаад одоо хичээлүүдээ яг өнөөдрийн хичээлүүдээ яг өнөөдөртөө хичээгээд тэнгүүтээ үлдсэн цагаа аль болох бусад орны хүмүүс ямар байд юм бэ? За энэ хүний яг юу гэж бодд юм бэ? Мэдээд авъя гэдэг яг тийм сониуч байгаараа гэж би хэлмээр байна. Миний хувьд яг тэгээд номын сандаа суучхаад тэгээд найзуудтайгаа ингээд олон орны найзуудтайгаа ингээд байн цагийг өнгөрүүлдэг байсан. Манай дотор арны доор хамт цагаа өнгөрүүлэх боломжтой газар ингээд кофе шоп бүх юм нэг доор төвлөрсөн тийм газар байдаг байсан. Тэгээд ерөнхийдөө бусад бүх цагаа тэнд л өнгөрүүлдэг байсан. Бид нар яг ингээд хичээлээ таарч ирчихээл нөгөө friends гэх цуврал дээр гардаг. Яг тэрэн дээр гардаг шиг хичээлээ таарч ирчихээл эсвэл номын санд суучаал бусад бүх цагт яг тэр бүгдээрээ найзуудаараа яг олон орны 20 хэдэн орны найзуудаараа ингээд хамт суугаад тэгээд юм ярилцаад хамт цуврал үзээд хамт хичээлээ үзээд тенс тоглоо тэгээд өнгөрүүлдэг байсан. Тэгээд нэг өдрийг яг ингээд Монгол буцаад ирэхэд яг тэрийг маш их санаж байсан. Надад тэр үед нөхөрлөл ямар гоё үнцэтэй юм бэ? За дээрэс нь ингээд олон орны хүмүүсийн ингээд боддог зүйлс ямар гоё юм бэ? Амар том зоригтой юм бэ гэд тийм зүйлсийг нөгөө ойлгуулж ястаа нүдийн маань нөгөө нээж өгсөн үеуд байсан да. Тийм бас Америкт нөгөө Global Yugra-аар очихоор одоо оролцогчдоос тодорхой цаг хугацаанд ийм сайн дурын ажил хийх ёстой гэсэн тийм шалгуур байдаг. Тэгэхээр чиний хувьд хичээлээс гадуурх ямар хөтөлбөрүүдэд оролцчихив? Тэгэд Америкт чинь маш олон төрлийн клабууд байдаг шүү дээ. Клабын гишүүн байв уу? За миний хувьд болохоор одоо саяны хэлсэнчлэн Yugra-ийн хөтөлбөрөөр явж байгаа бол та заавал сайн дурын ажилд хідэн цаг хамрагдчих байж шалгуураа хангах ёстой гэж цаанаас нь шаардлага байдаг. А гэхдээ ямар сайн дурын ажил хийх вэ гэдэг нь тухайн хүний өөрийнх нь хүсэл зорилго байгаа. Миний хувьд бол ер нь хүүхдүүд рүү чиглэсэн ажил сайн дурын ажил хийх маш их дуртай. Тэгээд тэрнээс айгүй их аз жаргал авдаг. Тэгэд тийм болохоор яг ингээд хүүхдүүд рүү чиглэсэн сайн дурын ажил хийх сонирхолтой байгаа бусад Yugra-аар ирсэн өөр улсынхаа найзуудтай нийлээд яг тухайн хотод маань яг хүүхдүүдэд зориулсан ямар өдрлөг болж гээ, яг тэднэрүүдэд эртхэн бүртгүүлээд тэгээд очиж оролцдог байсан. Миний хамгийн сэтгэл тат үлдсэн нь болохоор манай бизнесийн яг Yugra-аар явсан найзууд бүгдээрээ business case challenge гэж мужийнхаа челленжид оролцоод тэгээд тэр тэмцээнд оролцоод бид нар нэгдүгээр байранд ороод шагнуулсан. Тэгээд тэр шагнуулсан мөнгөөрөө бид нар Левстийн хотод байрладаг child care center-ийн хүүхдүүдэд очиж хамдирсан байгаа. Тэгчээд нэг өдрийг тэр хүүхдүүдтэй яг ингэ тоглоод өөрсдийнхөө улсын талаар ярилцаад тэгээд өнгөрүүлсэн байгаа. Тэр сайн дурын яг үйл явдал маань хамгийн гоё сэтгэл одоо үлдээж үлдсэн байна. Тэгээд хичээлээс гадуурх ямар үйл ажиллагаануудад оролцож байсан бэ гэхлээр нөгөө Yugra-аар явцсан хүүхдүүдэд илүү соёлоо сурталчлах тийм одоо үүрэг даалгавар илүү их ирдэг. За тийм болохоор манай нөгөө төрөний хэлсэнчлэн манай коллежийн кампусын голд ингээд маш том зай байдаг. Тэрэн дээр ингээд хүмүүс яг дулаахан өдөр өөрсдөө яг ингээд тохижуулаад ямар ч үйл ажиллагааг зохион байгуулах боломжтой байдаг. Тэрэн дээр яг манай Yugra-аар очсон хүүхдүүд бүгдээрээ ингээд сар болгон нэг улсынхаа талаар ингээд өдрөлгийг зохиогоод Америкт сурж байгаа бусад орны хүүхдүүд болон за бусад Америкийн оюутнуудад те за манай улс ийм улс байдаг, ийм соёлтой, за та ирээд үзээрэй гэх тийм өдрлгүүдийг бид нар маш их зохиодог байсан. Тэгээ тэд нар маань маш их гоё сэтгэл үлдээж үлдсэн байдаг. За мэрэгчлэрээ сайн нэг намуу бизнесийн удирдлагаар сурсан гэж хэлжсэн те санхүүд өмнө. Тэгээд Америк руу яваад яг тэр чиглэлээр үргэлжлүүлсэн баг.
өөрийнхөө мэрэгжлийн талаар бас дэлгэрүүлээд яриач. Магадгүй одоо манай ялангуяа 10 жилийн сурагчдад маань, ахлах сургуулийн сурагчдад маань хичээлээ сонгохдоо одоо би яг бизнесийн удирдлагаар сурчвал яг юу сурдаг юм бол, ер нь ямар хүн болдгийг юм бол, ямар хүн ирээдүйтэй юм бол, ямар давуу талтай юм бол гэдээ маш их хэрэгэлцдэг. Тэгээд манай подкастыг бас ахлах ангийн сурагчид маш ихээр сонсдог. Тэгэхээр намуу манаас өөрийнхөө мэрэгжлийн талаар тэр хүмүүст бас зөвлөгөө өгвөл. Яг бизнесийн удирдлагын чиглэлээр яг суралцах нь яагаад хэрэгтэй вэ? Ямар давуу талтай вэ гэдэг яг ярих нь илүү зүйтэй байх гэж бодож байна. Яагаад гэвэл одоо Монголд би сүүлд одоо 10 жилээ төгсөж байгаа ахлах ангийн хүмүүстэд нэлээд зөвлөгөө өгч ярилцсан. За тэгэхэд юу анзаарсан бэ хэрэгэ? Оо, ингээ бизнесийн удирдлагаар сурхсан чинь Монголд илүү төлтэй мэрэгжил гээд ах юм аа. Ингээд ах юм аа. Та юу гэж бодож ин гэдэг асуулт зөндөө олон ахлах ангийн хүмүүстээс авсан. Намайг их гайхшруулж байсан. Тэгээд ер нь судлаад үзэхэд яг тиймэрхүү мэдээлэл интернет дээр маш их байсан. Тийм болохоор миний хувьд зөвлөхөд болохоро хин нэгний одоо те илүү төлтэй мэрэгжил, хэрэгтэй мэрэгжил гэхээс илүүтэйгээр яг өөрийнхөө юу хүсэж байгаа юм бэ гэдгийг илүү их дагаараа гэж зөвлөмөр байна. Миний хувьд яаж исэн бэ гэхээр 10 жилээ төгсөж байхдаа миний маш сайн хичээл бол математикийн хичээл байсан. Тэгээд IQ-гийн олимпиадуудад их оролцдог байсан. Тэгэхээр за миний давуу тал юм байна. Тэгэхээр би яг эндээ сайн юм чинь одоо энэ их сургуульд ороод төлхөө энэ хичээлүүдийг үзсэн ямар мэрэгчл байна гэж эхлээ харсан. За дээрэс нь хувь хүнийхээ талаар цаасан дээр өөрөө бичээд за миний давуу тал чинь юу вэ? Би чинь гадагшаага хүн бэлүү, дотогшоогоо хүн бэлүү, ямар хувь хүн бэлээ би гэдгээ өөрөө илүү тэн дээрээ анализ хийж хагаад ингээд интернетээс мэрэгжлийн жагсаалтуудыг би гаргаж принтлэж авч хагаад тэгээд дээр нь за амгаахаар сурахгүй угаасаа за би хиймтэй сайн биш гэдэг юм одоо ингээд бүхэл хүчин зүйлүүдийг өөрөө ингээд харж байгаал дараал за би эн мэрэгчлэр явахгүй угаасаа надад тохирохгүй ч гэдэм үү ингэж дарж явсаар хагаад сүүлд надад 3 мэрэгчл үлдчихсэн. За тэр нь бизнесийн удирдлаг, санхүүгийн удирдлаг болон хуулийн чиглэлээ суралцах гэв. Тэгээд тэр 3 дээрээ би ингээд яг интернетээс төгсөөд хүмүүс юу хийдэм байна. За нөгөө сургуулийнхаа вебсайт руу ороод за үздэг хичээлүүдийн нэрийг харъя даа гэж харж хагаад за за надад бизнесийн удирдлаг илүү тохирох юм байна гэж сонгож исэн байгаа. Тэгэхээр зөвлөгөө өгөх гээд яг иймэрхүү байдлаар өөрлөгөө илүү чиглэсэн. Тэгээд бас яг уу бусад хүмүүс болон судалгааны чиглэлийн юмнуудыг жаахан уншаад тгээ сонголтоо хийгээрэй гэж зөвлөмөр байна. Тэгээд ерөнхийдөө бизнесийн удирдлагын чиглэлээр бол хэлэхэд ордог хичээлүүд нь хүний нөөцийн менежмент, маркетингийн менежмент, төслийн менежмент хичлэн ерөнхийдөө нэг та гараад бизнесийн салбарт болон ямарваа нэг байгууллагт ажиллахад ямар нэгэн төсөлд хамрагдаад явхад хэрэгтэй нэгэн ерөнхий уур чадруудыг бүгдийг ингээд гаргаж зааж өгдөг мэрэгчл байгаа. Тийм болохоор тэрийг сайн судалж байгаа сонгорой гэж хэлмээр байна. Одоо Монгол бизнесийн удирдлагаар сурж байгаад үргэлжлүүлээд Америкт очиод сурахад ер нь ямар нэгэн давуу тал, ялгаатай тал ч юм уу? Эсвэл тиймэрхүү эсвэл бэрхшээлтэй зүйл анзаарчихсан уу? За миний хувьд болохоор давуу талын хувьд эхлээд ярахад багаар ажиллах чадварыг илүү дэмжсэн. Ерөнхийдөө за 100% хичээлийн агуулга байлаа гэхэд те тэрний 50% нь заавал та багаар ажиллаж чийж тэрийгэ дүнгээ авах боломжтой. Тийм цаанаас нь шаарлахуудыг тавьдаг тийм ангиуд их байсан надаа илүү таалагдж исэн. Яагаад гэвэл та бизнесийн удирдлагаар төгсөөд ажлын байран дээр гараад танд нэгт тавигдах зүйл бол багаар ажиллах чадвар байгаа. За тэр нь бол надаа Америкийн ихтийн сургуулиуд илүү их дэмжиж байгаа санагдсан. За нөгөө төгөөр болохоор Монголын их сургуулиудаас болохоор мэдээж эхлэл дээрээ хичээлээ үзэж байгаа гэдэг утгаараа ингээд номон дээр гарч байгаа бүх зүйлийг яг ингээд нэгт нэгэнгүү ойлгох те тэгээд дэтэйлүүдийг сайн мэддэг болох процессын талаар яг нэг нэгэнгүү уншиж тогтоох ч гэдэм үү те тэрэн дээр илүү хүнд дараа нь сайн сууж үлддэг юм уу гэж би бодсон байгаа. Тэгээ яг багаар ажиллах тал дээр Америк угаасаа л гоё л доо. Бүр номын сандч гэсэн яг ингээд багаар ажиллахад зориулсан шууд бүклэл захиалаад тэгэл багийнхантайгаа ороод багийнхаа ажлыг хийдэг тийм өрөөнүүд library-д нь байж идэг. Тэр нь бас аюу гоё санагдчихсан. За намуу мэдээж Америктээ байсан тэгээд Евроод хөтөлбөрч гэсэн нөгөө winter break-ээр ч юм уу spring break-ээр бас бүх оюутнууд олон улсын оюутнууд дотоод тийм болон гадаадын бүх оюутнууд ийш тийшээ аялах гад эсвэл та гэртээ очих гэж бүгдээрээ явцдаг. Тэр үеэр нь одоо аялж исэн үү? Тэгээд аялж исэн бол аялж исэн төршлөхөөс бас бидэнтэй болцож
А ерөнхийдөө югроот хөтөлбөрийн цаанаас бас нэг өгдөг гоё юм зүйл гэх юм бол яг хөтөлбөрийн төсгөлд за 100 гаруй орноос ирсэн нийт 150-160-аад хүүхдүүд DC хотод цуглараад тэгээд 4-5 өдрийн нэг тийм хөтөлбөрт хамрагддаг байгаа. Бүгдээрээ нэг газар байрлаад тэгээд өглөөнөөс орой хүртэл маш завгүй өдрүүдийг өнгөрүүлдэг. За тэгээд дээрэс нь тухайн байрлаж байгаа газраас өөр газрууд руу аялаж алдартай хүмүүсийн яриа семинарт суух гэх мэтлэн тэр 4-5 өдөр бол 4-5хан өдөр юм шиг мөртлөө за хүний бараг 40-50 өдөрт олж авахар мэдлэг мэдээллүүдийг ингээд өгдөг маш тийм интенс вик байдаг. Тийм болохоор ерөнхийдөө бүх оюутнууд маань дисэрүү аялах боломжтой. За тэгээд бусдаар болвол яг өөрийнхөө хичээлийн амралт болон цаг заваа тохируулж агаад аяллаа эртхэн төлөвлөж агаад тухайн өөрийн хөтөлбөрийн хариуцж байгаа хүндээ мэддэгдээд аялж болдог байгаа. Миний хувьд болохоор Thanksgiving-ийн амралтаар Нью-Йорк руу хамт сурж исэн Global Yugra-ийнхаа олон орны нийт 7 найзтайгаа хамт аялж исэн байгаа. За ерөнхийдөө ингээд Global Yugra хөтөлбөрт оролцоод сураад явж байгаа хүмүүсийнхаа талаар хоёлаа нэлээд ерөнгөө ярьлаа. Тэгээд Global Yugra хөтөлбөрт оролцож ирсний дараагаар ерний хөтөлбөр чамд ямар боломжуудыг нээж өгсөн бэ? За би нөгөө 17 оноос хойш Юградаар явж ирснээс хойш Юград хөтөлбөрийн талаар ингээд маш олон хүмүүстэд мэдээлэл хүргээд тэгээ явж байгаа. Тэгээ тэр нь болохоор надаа яагаад гэвэл үнэхээр миний амьдралд маш том өөрчлөлт оруулсан тэтгэлэгт хөтөлбөр болохоор би ингээд нэг ч гэсэн хүмүүсд энэний талаар мэдээсээ тэгээ таплаа хийгээсэ гэж үнэхээр хүсдэг. Миний амьдралд маш том өөрчлөлтийг гаргаж өгсөн. Би үнэхээр их талархаж явдаг хөтөлбөр байгаа. За зөндөө олон одоо надаа давуу тал боломжуудыг нээж өгснөөс за нэг гол хоёрыг дурдвал нэгдүгüүрт нь болохоор тэнд networking хийх боломжийг нээж өгдөг. Тэгээд хамгийн анх Global Yugra хөтөлбөрөөр явчаад networking гэдэг чинь ямар чухал юм бэ гэдгийг бас ойлгож авчихсан. Тэгээд өмнө хэлсэнчлэн тэгээд олон орны найзуудтай болохыг аль болох хичээдэг байсан. За тэгээд тэр үед бас чөлөө цагаараа найзуудтайгаа би Overwatch гэдэг компьютерийн тоглоом байдаг. Тэрийг тоглоддаг байсан л та. Тэгээд манай найзууд энэ уг нь ингэсэн болвол илүү гоё яах вэ гэж нэг өдөр ярьж агаад үнээрээ хідүүлээ одоо ингээд явчих юм чинь байнгын холбоотой байхын тулд дээрэс нь бас хідүүлээ бүгдээрээ юм тоглоомд дуртай юм чинь юм компьютерийн юм уу гар утасны тоглоом хөгжүүлж эхлүүл яад юм бэ гэдэг. Тэгж манай нэг найз санаа гаргачихсан байгаа. За тэгээд 10 хоёулаа нийлээд 16 оноос хойш бид нэр одоо тогтмол харилцаатай тэгээд гар утасны одоо ингээд тоглоом хөгжүүлээд явж байгаа. За тэгээд бидний хөгжүүлсэн тоглоом одоо ингээд ихэнд нэг амжилт олохгүй явж ирсэн аа. Яг ингээд тогтмол 16 оноос хойш хөгжүүлсэн болохоор яг өнгөрсөн жил 2020 онд бидний хөгжүүлсэн 3 тоглоом нийт hyper casual gaming одоо төрлийн топ таталттай тоглоомын ихний 100-д багтсан байгаа гэхийн. Тэгээд ерөнхийдөө баярлаа. Тэгээд одоо энэ жил ч гэсэн тэрэндээ оромшаад илүү гоё тоглоомуудыг хөгжүүлэх гээд явж байгаа. Тэгээд тэрэн дээр манай стартапын давуу тал нь юу вэ гэхлээр ингээд олон орны найзууд одоо тэр 12 найзын маань 8 нь өөр улс, 8 өөр улсынх. Тийм болохоор ингээд санаа гаргасан ч гэсэн өөр улсын хүмүүс айгүй өөр өөр санааг ингээд гаргадаг. Тэнгүүт айгүй шинэлэг байдаг санагцсан. Тийм болохоор айгүй тэрэндээ дуртай. Тэгээд энэ нь болохоор Юград хөтөлбөрөөр явах гэж байгаа хүмүүстэд айгүй тийм зөндөө боломж байгаа шүү. Өөрөө санаачлахтай байвал олон орны найзтай болоорой гэж зөвлөмөр юм. Тэгээд хоёрдугаарт нь болохоор би яг тэр Lewis Clark State College-д суралцаж байхдаа өмнө хэлсэнчлэн business case challenge-уудад их оролцдог байсан. Тэгэнгүүтээ тэр утгаараа би сургуулаасаа тэтгэлэг аваад тодорхой хэмжээгээр тэгээд ирээд онлайнаар санхууд сурж байхдаа параллелэр хичээлүүдээ үзээд associate degree гэт тим зэргийг хамгаалж ийсэн байгаа. Тэгэхээр хүмүүс өө нэгэн семестрийн одоо юм хөтөлбөрийн төлөө би одоо нэг жил ингэж бэлтэх хэрэг, нэг жилийн хатуу үйл явцад орох хэрэг байна уу гэж бодож ийш магадгүй. Гэхдээ би одоо бити тэгэрээ энэ бол өөрөө ингээд та очиод идэвхтэй байх юм бол бүр ингээд лайфтайм таны юм боломжуудыг нээж өгдөх гой хөтөлбөр шүү. Тэгэхээр заавал зориод үзээрэй гэж хэлмээр байна. Чиний хувьд бол баг Америкт байсан хугацаагаа бол фул ашигласан биз дээ. Давхар асуушид зэрэг аваад тэгээд Америкт сураад одоо хөтөлбөрүүдэд хамрагдаад тэгээд яг гоо би нөө саяын чиний ярьжсэн юмтай ч холбогдуулаад асуухад магадгүй зарим хүмүүс одоо ингээд чи бизнесийн удирдлагаар төгссөн гэж хэлж байна. Тэгсэн мөртлөө EdTech за тэгээд аппликейшны хөгжүүлэлт гэдэг ингээд тэр чиглэл рүү бас нэлээд орж ажилласан байж дээ. Тэгэхээр
яг ийм багт орж ажиллахдаа ямар хүү үүрэгтэй орд юм бэ? За, миний хувьд болохоор бизнесийн удирдлагын чиглэлээр сурч төгсчхөөд одоо банк болон финтехийн салбарт дандаа бүтээгдэхүүн хөгжүүлэлт болон төслийн удирдлагын чиглэлээр ажиллаад явж байгаа. За, миний бизнесээр сурсан мэдлэг ур чадвар маань надаа ямар ч багт, ямар ч компанид орсон. За, тэр тухайн одоо тийм том төслийн үйл явцыг ойлгох, за тэрийг удирдах, ажиллах гэх мэтлэн маш хэрэгтэй байдаг. За, тэгээд түрүүн хэлсэнчлэн бизнесийн удирдлагын маш олон хичээлүүд маань хүний багаар ажиллах чадварыг сайжруулахад төвлөрдөг болохоор хаанч компанид ажилласан багаар ажиллах чадвар маань надаа бас маш их тустай байгаа гэж би ойлгож байгаа. Тэгээд одоо болохоор яг таны хэлсэнчлэн одоо илүү өөрөө нөгөө яг ажил дээр гарангууд би илүү бас технологийн салбарт илүү дуртай юм байна. Одоо би энэ технологиг ашиглаад хүмүүсийн амьдралд хэрэгтэй зүйлсийг би болгож байгаа маа надаа бас аз жаргал өгдөг. Нөгөөтөөгөр би тэр газараа илүү их бүтээнчтэй ажилтай юм байна гэдгийг одоо ойлгож авчгаад яг одоо за би Fulbright-аар энэ мэрэгчлэр сурья гэд яг тэрийг бодоод апплай хийгээ тэнцчгээд байж байгаа. Окей. Тэгвэл одоо Fulbright-аар үргэлжлүүлээд одоо ямар хүн мэрэгчлэр сурах гэж байгаа? Одоо би Fulbright-аар Management of Information Systems гэд мэрэгчлэр мастерын зэрэг хамгаалах гэж байна. За, Fulbright хөтөлбөрт ер нь хичээнээс эхэлж үлдсэн. Хоёлаа одоо Fulbright-ийнхаа тоог руу жаахан төлхөө ороод явъя. За, би Fulbright хөтөлбөрт болохоор хамгийн анх бас айгаа хөөрхөн төвхтэй нөгөө Юградийн найзууд маань одоо ингээд хөтөлбөр дуусаад бүгдээрээ өөр өөр их нутгаар руугаа ингээд нисэж эхэлдэг. Тэгээ минийх болохоор хамгийн анхных нь байсан. Тэгээд манай бүх Юградийн найзууд намайг онгоцны буудлын дээр аваачаад одоо гаргаж өгч ирсэн байгаа. За, тэгтээ юу гэж ярьжсэн бэ гэхээр манай нэг Босниагаас ирсэн найз. За, одоо хэдүүлээ мастертаа эрэхтэй бүгдээрээ эргэж уулзсан шүү. Тэгээд мастертаа хамгийн гой хөтөлбөр мэдрээ одоогийн мэдээгээр Fulbright ээ наа. Тэгээд Fulbright заавал авлаа ягэрэ намнаа гэ. Тэгээ явуулчихсан байгаа. Тэгээд миний хувьд болохоор яг тэр Global Ugradar суралцаж байх үеэсээ л Fulbright-ийн тэтгэлийн талаар мэдээлэлтэй байсан. За, тэгээд түүнээс хойш болохоор одоо танаа подкаст байна тий. За, тэгээд Америкийн нэгэн улсын төчин сайдын яамнаас бас зөндөө ингээд мэдээлэл өгөх хөтөлбөрүүдийг дандаа зохион байгуулж байдаг. Тэрний ачаар болохоор ингээд за ер нь юу надад шаардлагатай юм байна гэдэг талаар ингээд нилийн эртнээс мэдээлэлтэй за 5-6 жилийн өмнөөс л мэдээлэлтэй байсан. А гэхдээ яг хизээ аплай хийн гэдэг яг төлөвлөж чадахгүй яг юу хүсэжсэн бэ гэхээр миний хувьд за зүгээр мастерын зэргийн хамгаалыг гэхээс илүүтэйгээр яг өмнө хэлсэнчлэн би яг юу хүсэж байна? Надаа яг ямар ур чадвар дутагдаад байна? Тэрэн дээрээ яг ингээд төвлөрөөд одоо би Fulbright-д аплай хийхэд бэлэн болжээ гэдэг. Одоо энэ жилдээ 2021 онд ингээд аплай хийсэн байгаа. Өмнө нь бас намантай холбогдож байгаа. Би танаа нэг подкастыг сонссоор байгаад Fulbright-д яг нэлээ сайн бэлтгэлтэй орлоо гэдгийг хэлсэн. Яг тэр дээр айлах энэ подкастыг ч ихсэн маш олон хүмүүс сонсоод тэгээд намууны яг энэ туршлагаас нь бас амжилттай хэрэгжүүлээд дараа дараагийн Global Ugrad Fulbright хөтөлбөрүүдэд бас тэнцэх байхаа гэж бодож байна. Тэгээд ялангуяа нөгөө ямарваа нэгэн тэтгэлэг төлбөрт ялангуяа одоо Global Ugrad Fulbright ч бай өргөдөл гаргахад хамгийн чухал зүйлс нэг нь нөгөө эсэ бичих байдаг admission эсэ өргөдлийн маягтээ хэлсэн application эсэ байдаг. Тэгээ энэ эсэн дээрээ одоо яаж ажиллаж исэн бэ? Эсэ бичижсэн туршлагаасаа хуваалцаач. Бас одоо цааш цаашдаа ийм тэтгэлэг төлбөрүүдэд хамрагдахаар төлөвлөж байгаа. За, Global Ugrad-ийг бүр хоч гэлцсэн. Одоо би энэ дэл дараа жил өгнө гэдсэн. Эсвэл Fulbright-ийг би дараа жил одоо яг өөрийн болгоно гэсэн байгаа хүмүүст бас энэ тал дээр нь зөвлөгөөхгүй. Яг өмнө нь хэлсэнчлэн хүмүүс эсэн дээрээ маш их цагийг гаргангуутаа за одоо юу дутуу байгаа үлээ гэнгүүтээ яг цагийн тулгаж тодорхойлох цагтлаа авдаг ч юм уу тийм асуудлууд гаргадаг. Тийм болохоор тэрнээс эртнээс бэлтгэлтэй байх хэрэгтэй. Магадгүй баг эсээгээ бичиж эхлэхээсээ ч өмнө юм уу тэрвээ тэр тэтгэлэг хөтөлбөрт аплай хий гэж зорьсон бол за би ийм хүмүүсээс авья гэдгээ нэгдүгээр тодорхойлоод хоёрдугаар тэр хүмүүслүүгээ эртхэн холбогдорой гэж зөвлөмөр байна. За, миний хувьд болохоор яг ингээд тодорхойлох цагтл дээр за тийм мундаг хүн, ийм мундаг хүн гэхээс илүүтэйгээр яг намайг сайн мэддэг хүнээс тэр тодорхойлолтыг авах ёстой гэж би боддог. За, яагаад гэвэл тэр хүн яг таны шууд удирдлаг юм уу, эсвэл тантай яг хамт ажилладаг хүн ч юм уу, тэ? Тэр хүн бол илүү таныг мэдж байгаа. Таны нөгөө өмнө хэлсэн энэ поинтуудыг маань илүү та дэлгэрүүлээд өгөөрэй гэж хэлсэн поинтуудыг чинь дэлгэрүүлэхээс гадна
таны өөрөө ч хэлж чадахгүй зүйлийг тэр хүн анзаарад тэрэн дээр дурдаад өгсөн байдаг. Тэр нь бүр ингээд маш гоё поинт болж өгдөг ч юм уу тий. Тэгэхээр миний өгөх зөвлөгөө бол таныг сайн мэддэг, тантай олон жил ажиллаж байгаа ч юм уу тэр хүнээс илүү тодорхой зэгтэл авах та анхаараарай гэж хэлмээрэн тий. Чиний хувьд хамгийн сүүлд Fulbright хөтөлбөрт материалын хэрэгтэй ер нь ямар ямар хүмүүсээс авч ирсэн бэ? За, Global Youth хөтөлбөрийн хувьд бол 2 хүнээс тодорхой зэгтэл авдаг бол Fulbright хөтөлбөрийн хувьд бол 3 хүнээс тодорхой зэгтэл авч ирсэн. За, тэгээд Fulbright-д авахдаа 3 хүнээс тодорхой авахдаа чи яг энэ хүмүүсээс ав гэж ямар нэгэн шаардлага тавиагүй байдаг. Тэгэхээр хүмүүс янз бүрийн хүнээс тодорхойлт авд юм байлээ. Одоо яг ажлын газрын хүнээсээ 3-ыг авсан ч хүн байна. За зарим нь болохоор тий багшаасаа 1-ыг аваад 2 ажлын хүнээсээ авсан ч хүн байна гэжсэн шал өөр өөр байдаг юм байлээ л дээ. За миний хувьд болохоор яг шууд удирдлагаасаа 1-ыг аваад за 1 нь болохоор манай компанийн зөвлөхөөс авч байсан. А яагаад гэвэл би тэр хүнтэй маш том нэг төсөл дээр хамт ажиллаад тэгээ тэр нь амжилттай болсон болохоор та илүү яг энэ талаар намайг тий яг ингээд энэ том төсөлд оролцоод энийхээ яг ард гарсан гэдэг энэ поинтын маань та ингээд дурдаад өгөөрөө гэж би гуйгаад тэр хүнээс авч ирсэн байгаа. За нөгөөх нь болохоор за хоёр ажилттай холбоотой хүнээс авсан юм чинь нэг их сургуулиасаа хүнээс авах хэрэгтэй гэж бодоод багшаасаа авч ирсэн байгаа. За яг ямар багшаасаа авсан бэ гэхлээр намайг илүү сайн мэддэг. Яг ингээд миний дипломын ажлыг хариуцч байсан. За манай ингээд олимпиадуудыг удирдах ахалтдаг байсан. Яг тэр багшаасаа авч ирсэн байгаа. Тэгэхээр аль болох яг ингээд надтай илүү ойр ажилласан хүмүүсээс авахыг зорьсон байгаа. Аа. За дараагийнх нь хүмүүсийн их маш ихээр асуудаг. Бид нэг подкаст хийх гэж байгаа гэхээр ийм асуултуудыг асуугаад өгөөч гэдэг асуултуудын баг цөөн хитэн одоо топ асуултынх нь нэг нь тэтгэлгийн ярилцлаган дээр яг юун дээр анхаарах вэ? Ер нь ямар хуу асуултууд төлхөө орж ирэх гээд байдаг хандлагатай байдаг вэ? Гэх мэтчлэн ийм их асуултуудыг асуудаг. Тэгээд чиний хувьд ярилцлаган дээр юуг анхаарах хэрэгтэй гэж боддог вэ? Дээр нь одоо хамгийн сүүлд орсноор нөгөө Fulbright-ийн ярилцлаганд ороход ямар хуу асуултуудыг төлхөө асууж ийсэн бэ? За яг тэтгэлгийн өргөдөл гаргасны дараа хамгийн чухал том үе шат бол мэдээж ярилцлагын үе шат. За миний хувьд бол энэ дээр аягүй султалтай. Яадаг вэ гэхээр би ямарваа нэгэн тэтгэлэгт хөтөлбөрт өргөдлөө гаргаад эхний үе шатандаа буюу яг өргөдлийн үе шатандаа тэнцчихэрээ ярилцлагын үе шатандаа нэг тийм тэнцсэн юм шиг аягүй амир өөртөө ихтгэлтэй байдаг. Нэг бодлын энэ маань аягүй султалтай. Яагаад вэ гэхээр би нөгөө түрүн хэлсэнчлэн маш удаан хугацаанд нөгөө бичсэн бичвэрүүдээ өөрийнхөө яг хүсэж байгаа юмнуудаа эргэн хаарч эсээгээ бичдэг болохоор яг нөгөө за энэ тэтгэлэгт ингэе биччихвэл би тэнцчиндээ гэхээс илүүтэйгээр би үнэхээр надаа энэ сул тал байна, надаа энэ давуу тал байна. Тийм болохоор надаа энийгээр сурах би хэрэгтэй байна гэд зорилгоо яг өөрөөсөө ингээд яг гүнээсээ тий ойлгож ингээд бичдэг болохоор хэрвээ тэрийг маань эхний үе шатанд өргөдлийн маань уншаад бүлийн зөвшөөрчвөл би ярьсны үе шатан дээрээ энийг л би үнэхээр сандрахгүйгээр бас тухайн өдөр өөр бусад гадны хүчин зүйлсүүд одоо тий сад тутгар болохгүй бол би аягүй сайн ярьч чаднаа гэж бэлтгэдэг. Хамгийн гол нь тэр өдрөө сандрахгүй байх хэрэгтэй. Дээрээс нь цагаасаа эрт гарч ярилцлагандаа бэлтэх тий тэр жижиг одоо хувцсаа яаж өмсөх гэх мэтлэн жижиг зүйлсээсээ эхлээд тэр өдөртөө маш анхаарах хэрэгтэй гэж боддог. Аа тэгээд ярилцлаган дээр яг өмнө хэлсэнчлэн эсэн дээр бичсэн зүйлийг тань уншаад тэнцүүлчихсэн байгаа болохоор та тэрийгээ яг сайн бэлтгээд тэгээд яг автентик яг өөрийнхөөрөө ярилцлагаа сандрахгүйгээр өгөөрөө гэж зөвлөмөр байна. Тэгээд Fulbright-ийн ярилцлагын хувьд болохоор яг маш товч явагддаг. 10-аас 15 минутын хугацаанд 5-аас 6 хүн ярилцлага авдаг байгаа. За хоёр засгийн газрын Fulbright-ийн ярилцлагууд нь өөр байдгийг бол мэдгүй байна. Миний хувьд болохоор Америкийн засгийн газрын Fulbright тэнцэжсэн. Тэгээд яг манай ярилцлагын хувьд бол 5-аас 6 хүн, тэгээд ихэнх нь 2 Монгол хүн, за бусад нь гадаад хүмүүс ингээд ярилцлага авч байсан байгаа. Тэгээд ярилцлага нь 10-аас 15 минут болдог гэдэг утгаараа маш товч тодорхой асуултуудыг асуугаад танаас ч гэсэн товч тодорхой хариултуудыг шаарддаг. За ямар хуу асуултууд байдаг вэ гэхлээр яг эсэн дээр чинь төвлөрсөн. Та яг ямар хүн юм? Яагаад энүүгээр сурах гээд байгаа? Тэгээд сурж ирчээд юу хийх гээд байгаа юм бэ гэдэг яг л яг нэг тийм тодорхой асуултуудыг асуудаг байгаа.
Тэгээд би ярилцсан дээр яг нэг хувийн зүгээс нэг зөвлөгөө өгөх гэж болохоро хүмүүс ингээд тэтгэлэх хөтөлбөр маш чухал нөгөө хүнд байгаа тохиолдол яадаг вэ гэхээр өргөдлийн шатанд тэнцэнгүүтээ яана би ярилцсаны шатанд тэнцэх болов уу гэдээ маш их сандардаг. А тэрийгээ дагаад баг сандарсаар агаад муу өгдөг ч юм уу тохиол байдаг. Тэгээ миний хувьд өгөх зөвлөгөө болохоро нэг номноос уншижсэн. Энэ бол амар надад том зөвлөгөө болж байсан. Яагаад вэ гэхээр одоо юу гэж боддог вэ гэхээр хүмүүс ярилцханд орохдоо за яана бусад ярилцханд орж байгаа хүмүүс надаас мундаг хүмүүс байгаа да. Надаас олон жилийн ажлын туршлагатай байгаа да гэх мэтлэн өөр зүйлсүүдэд анхаарад байдаг. Тэгээд яадаг вэ гэхээр хэрвээ та өргөдлийн үе шатанд таны тэнцүүлсэн байна гэдэг чинь та one of the strongest candidates гэсэн үг ээ гэж номноос уншижсэн. Тэгэхээр таны өрсөлдөгч буюу ярилцханд тэнцсэн бүх хүмүүс яг тантай ижил төвшний тэгээ шалгарсан байгаа болохоор бити сандар яг өөрийнхөө рүү л бай гэж хэлмээр байна. Тэгээ хамгийн гол нь зорилгоо тооч тодорхой илэрхийлээрээ бит хэд яадаг вэ гэхээр тойруулаад өгдөг. Тэгээд гой хариулт болдог. Гэхдээ нөгөө хүмүүс маань яг ингээд сонсож байхдаа яг юу үсэж байгаа юм бэ гэдэг чинь ойлгохгүй асуудал гарах үе байдаг шүү гэж зөвлөмөр байна. Аа. За, Fulbright-д одоо ингээд тэнцсэн байгаа гранти гэж явж байгаа шүү дээ. Энэ одоо сэтгэл ямрах уу байна. Тэгээд одоо зарим хүмүүс Fulbright Евроатын талаар ч гэсэн шууд ярилцлагандаа тэнцээр шууд тэнцчдэг гэж ойлгодог. Гэтэл Евроат ч гэсэн Fulbright ч бай аль аль нь ярилцлагын дараа тийм процесс өрнөдөг. Жишээ нь Евроат гэхэд одоо эхлээд материалаа явуулаад тэнцээд ярилцлаганд орохоор ороод шалгарчих юм бол тэр нь Монголоос номинейт хийгээд дараагийн шатанд бол яг тэр нөгөө профионоо бүх материалуудыг илүү сайжруулад тэр нөгөө тухайн хүнийхээ Усаасаа номинейт хийгээд хийх гэж байгаа тэр хүнийхээ профайлыг илүү баяжуулаад тэгээд Америкийн нэгэн улсад байгаа Вашингтонд байрлалтай тийм одоо шалгаруулалтын баг руу материалуудыг илгээд юм лээ. Тэгээд тэр багийнхан бас яг шалгаж үзээд за энэ хүн яг манай хөтөлбөр тэнцэхгүй үгүй юу гэдэг шийдвэрүүдийг гаргадаг. Fulbright-ийн тухайд бол ярилцлаганд тэнцсэний дараагаар Fulbright-ийн грант өгсөн хүмүүс нь дахиад одоо GR юм уу GMAT-аа өгөөд тэгээд топлын оноогоо илүү сайжруулад ч юм уу ингэж явж хагаад дахиад нөгөө Америкийн ихтэй сургуулиуд руу өөрсдөө материал илгээдэг. Тэгээд тухайн илгээсэн материалууд нь одоо тэнцээ acceptance буюу тэнцсэн гэсэн хариу авах юм бол одоо Fulbright-ийнхаа тэтгэлгээр тухайн сургуультаас сурахаар явдаг юм байна. Тэгэхээр энэ ерөнхийдөө процессынхоо талаар тэгээд тэнцсэний дараах үе шат одоо хэрхэн өрнөж байгаа талаараас сонир сайхнасаа манай сонсогчдтай болцоо. За тийм Global Geographic хөтөлбөр бол баг 1 жилийн хугацаатай өрндөг бол Fulbright 1 жил гарангийн хугацаатай одоо өрсөлдөөнтэй тэтгэлэгт хөтөлбөр байна. За миний хувьд бол одоо ингээд өргөдлөө явуулаад дараа нь ярилцсан үе шатанд ороод тэгээд тэнцчихсэн байгаа гэсэн үг. За үүнээс хойш одоо би дараа жилийн намар хүртэл зөндөө үе шатуудтай юм байлаа. Одоо хамгийн сүүлд одоо ямар үе шатн дээр явж байгаа вэ гэхэлэр Монголын засгийн газрын Fulbright-ийн хүмүүс шалгарсны дараагаар яг хоёр засгийн газрын нийт шалгарсан хүмүүс маань Америкийн элчингээс нэгцэн мэдээлэл авах бас танилцах групп нээх тийм зорилгоор одоо уулзалтанд оролцсон юм байлаа. Хамгийн сүүлд одоо яг тэр уулзалтанд оролцоод дараагийн үе шатуудад юу шаарддагдах нарийн мэдээлэл аваад байна. За одоо тэгээд ерөнхийдөө дараагийн үе шатнуудад юу болох вэ гэхлээр сургуультай тэнцэх үе шат гэсэн үг. За тэгээд Fulbright-ийн хувьд дөрвөн сургуульд та сонгоод тэр дөрвөн сургуулийнхаа одоо яг хүссэн нэг сургуульд нь явах танд боломжийг олгоно. За тэр хүртэл одоо би яах вэ гэхлээр тухайн сургууль болон тухайн хөтөлбөрт шаарддаг шалгалтуудыг өгнө. Одоо яг үйл хүртэл тухайн шалгалтуудаа өгж оноогоо авч бэлтгэсний дараагаар та тэр тухайн сургуулиудаа одоо шинээр эсээ бичих ч юм уу те шинээр тодорхойлох цагтлал авах эсвэл тухайн сургууль чинь илүү зүйл шаарддаг бол одоо видео бичлэг хийж явуулах ч гэдэм үү те тийм нарийн шаардлагуудыг хангасны дараагаар 4-5 сарын үед яг аль сургууль руу чинь явах нь тодорхой болдог гэсэн. За тийм болохоор миний хувьд бол одоо яг шалгалтнуудаа бэлтгэх үе шатндаа явж гинөө. Аа. За одоо тэгээд нөгөө ямар шалгалтуудыг өгөх гэж байна? GR өгөх гэж байна уу? GMAT өгөх гэж байна уу? Тэгээд бэлтгэлээ ер нь хэрхэн эхлүүлж юм? Яг бэлтжих явах хавцад бас. За, ингэсэн байвал зүгээр байж тээ. Би бас иймэрхүү цаг хугацаа ингээ алдсан ч юм уу гэсэн тиймэрхүү бодол төрж ийн үү? Эсвэл одоо яг бэлтээд явж явах үедээ нэг ингэчүүл дараа дараагийн хүмүүст бас хэрэгтэй юм байх шүү гэсэн тийм зөвлөгөө байвал бас болцож. Аа. За, нэгэн төсөл Fulbright-д өргөдлөө өгнө гэж зорж байгаа бол яг
энэ дээр анхаараараа гэд өгөх зөвлөгөөнүүд байна. Ягаад гэвэл би бас эртхэн бэлдэж байдаг байж дээ гэж яахан харамсаж байгаа. Одоо ягаад гэвэл одоо full time ажлын хажуугаар та шалгалтандаа бэлдэн шид юм уу те бас нилээн их зүйлсийг танаас шаардна. За тэнгуут одоо TOEFL-ийн шалгалт болон GRE-ийн шалгалт өгөх ёстой байгаа. За миний хувьд бол TOEFL-ийн шалгалтаа өгчихсэн, өмнө өгчихсэн байсан болохоор хэрвээ оноогоо сайжруулъя гэвэл дахиж өгөх боломж надад байгаа. Танаас нь voucher өгдөг байгаа шалгалтын өгөх. За тэнгуут миний хувьд болохоор өмнө нь ямар алдаа гаргасан бэ гэхээр би GMAT-ийн шалгалтанд бэлдээд яваад байсан. Ер нь GMAT-ийн шалгалтанд MBA-ээр сурахтаа ч юм уу эрэхтэйгээ бэлдээд байсан чинь одоо сүлд яг за байж гараа миний яг хүсэж байгаа юм чинь Management of Information Systems юм байна шүү дээ гингүүт GMAT-а өгч болондоо гэж бодоод байсан чинь GRE-ийн шалгалт л авна гэдэг надад шаардлага гарсан. Тийм болохоор би одоо яг жаахан төстөөч гэсэн дахиад л нөгөө GRE-ийн стратеги, ярийн ширгийн зүйлсийг одоо сурах гэдээ дахиад надад эхнээс нь эхлэх шаардлага гарч байгаа. Тэгээд GRE-ийн шалгалтанд хэрхэн бэлдэх вэ гэдэг дээр болохоор янз бүрийн зөвлөгөө монголчууд өгсөн яг үр дүнтэй өгөөчтэй зөвлөгөөнүүд байсан. Жишээ нь Tomio application дээр ч юм уу яг стратегийн яаж бэлдэх гэд зөвлөгөө маш их байсан. Тийм болохоор хэрвээ энэ хөтөлбөр татлаа хийж байгаа бол эртхэн шалгалтуудаа бэлдэрээ. Ялангуяа ядаж нэгийг өгчихсэн байх юм бол та дараа нь full time ажлынхаа хажуугаар нөгөө шалгалтаа бэлтгэхэд илүү өндөр оноо авах, цагаа зарцуулах магадлалтай шүү гэж би зөвлөмөр байна. За Fulbright болон Eurograd хөтөлбөрт ер нь өргөдөл харах гэж байгаа хүмүүс тандаж ямар зөвлөгөө өгөх вэ? За тэгээд ерөнхийдөө би өөрөө ингээд тэтгэлэгт хөтөлбөрт өргөдлөө гаргаа тэмцээ тэр нь надаа маш их одоо миний амьдралд маш гоё эерэг өөрчлөлтүүдийг гаргасан болохоор заавал ер нь айгаад байгаа бол оролдоод үзээрэй why not гэд тэгж зөвлөмөр байна. Тэгээ дээрэс нь миний үхийг хүсэж байгаа ганц гол зөвлөгөө болохоро би юуг ажигласан бэ гэхээр өмнө хэлсэнчлэн Eurograd-аар явж ирснийхээ дараагаар маш олон хүүхдүүдэд одоо ингээд зөвлөгөө өгөөд эсвэл яг энэ тэтгэлийг мэдгэтэн туслаад явж байгаа. Гэхдээ нэг юмыг анзаарсан нь болохоро ингээд хүмүүс интернетээс юм уу бусад их сурвалжаас ямар ч мэдээлэл авахгүйгээр эхлээд яг нэрийн салт сонсохороо ч юм уу яг нөгөө хөтөлбөрөөр төсөөд ирсэн байгаа хүнтэй шууд холбогддог. За голч нь ямар ах хэрэгтэй юм бэ? Энэ эсэнийх нь айлыг сонгох вэ ч гэдэг юм уу те? Биний хувьд болохоор тийм зүйлсийг битээ гаргаараа эхний ээлжинд интернетээс өөрийнхөө чармаалтаар олж болох бүх мэдээллийг ингээд олж авчаад тэрийгэ гой ингээд базаж гой янзлцсныхаа дараа за би энэ хүмүүстэй холбогдъё гэд тэр хүмүүстэй холбогдвол таач гэсэн маш их хүмүүс тэр хүнээс ойлгож яг хэрэгтэй яг таг зөвлөгөөнүүдийг авдим байналаа гэж зөвлөмөр ээ нөө. За баярлалаа. Наач яста гой зөвлөгөө байна. Одоо жишээ нь манай Education USA хөтөлбөр дээр ихэд Америкт суралцахтай холбоотой маш их нөгөө ресурсуудыг хүмүүстэй хуваалцдаг. Тэгэхээр яг тэр үед нь за энэ дээрс ороод юмнуудаа уншичаараа гэд линк нөхөхөөр тэрвэр нь орж уншаагүй мөртлөөс тэрэн дээр байгаа асуултуудыг дахин дахин асуугаад дий. Тэгэхээр энэ бол ер нь цааш цааштай хүмүүсийн ер нь маш сайн анхаарах хэрэгтэй зүйл шүү. Тэгээд иймэрхүү алдаануудыг бас дахиж битээ гаргаарай. Хэрвээ яг ингээд бэлэн байгаа мэдээллийг олж уншилгүйгээр тухайн хүнээс мэдээлэл авах гэж байгаа бол та тэр хүний ч бай өөрийнхөө ч бай цагийг ерөнхийдөө waste хийж юм, ерөнхийдөө үржин гэсэн үг. Харин тухайн хүний яг туршилгаас таадын олж чадахгүй байгаа тэр мэдээллүүдээ олж авахын тулд тухайн хүнээс одоо асуулт асууна гэдэг бол таны ч хувь нөгөө хүний ч ч хувь цагийн үнцэнтэй болгож байгаа тийм зүйл шүү гэдгийг хэлий. Тэгээд бид нарын бас подкастын урилгыг хүлээж авсан намунда баярлалаа. Өнөөдрийн энэ подкаст Global Eurograd-аар явах гэж байгаа Fulbright-д материал өгье гэж төлөвлөж байгаа маш олон залуучуудад бас итгэл найдвар, урам зориг, за тэгээд маш олон гоё хэрэгтэй зөвлөгөөнүүдийг бас өгч чадсан баха гэж найдаж байна. Тэгээд намунда бас Fulbright-та хүссэн сургуультай тэнцээд тэгээд амжилттай одоо apply дараа гэж хэлээ. Тэгээд намныхаа цааш цаашдын ажил үйлсэд өндрөөс өндөр амжилт хүсье ёо. За баярлалаа. Танаа хамт бол ичсчихсэн. Маш их баярлалаа. Би танаа подкастуудыг зөндөө их сонссон болохоор Fulbright-ийн өргөдөл гаргах те явц надаа илүү амархан байсан гэдэгт би маш итгэж байгаа. Би нөгөө намжинтай холбогдоход ярьжсэн та нөгөө танаа байгууллага руу залгсан чинь шууд утсыг чинь авахд хоологдсон сонсох хэмжээнд подкаст сонссон байсан. Таних хэмжээнд гэх юм уу? Тэгээ дээрэс нь өөр хөтөлбөрт өргөдлөө гаргаж байгаа
залуучуудаа зөвлөгөө өгөхөд эзэн хичээвэл заяа хичээн гэдэг. Тийм болохоор яг өөрөөс гаргах бүх хүчин чармаалтаа гаргасны дараа гой зүйл тохиолдох баха, амжилт хүсье гэж хэлмээр байна. За баярлалаа. Тэгээ сонсож байгаа бүх хүмүүст хандаж хэлэхэд та бүхний заяа одоо та бүхний хичээгээсэ гэд хүлээж байгаа шүү. Тэгээд бүгдээрээ хичээгээд Америк руу одоо томоохон тэтгэлгүүдийг аваад өөрсдийнхөө мөрөөдлийг бас биелүүлээрэй гэж хэлээд энэ удаагийнхаа подкастыг өндөрлүүлье. Тэгээд дараа дараагийн Америк зурлцсан миний түүх подкаст зурлын дугаараар иргэн уулзтлаа. Түр баяртай. За баярлалаа. Баяртай. Америкийн нэгдсэн улсын засгийн газраас санхүүжүүлдэг Education USA Mongolia хөтөлбөрийн хэрэгжүүлэгчээр Монгол дахь Америк төгсөгчдийн холбоо ажиллаж байна. Та Америкт ихтэй сургалт хэрхэн суралцах тухай цогц үнэн зөв мэдээллийг үн төлбөргүй авахыг хүсвэл Education USA Mongolia хөтөлбөрийн боловсролын зөвлөгөөдөд хандаарай. Бидэнтэй холбогдох төсвөл www.masa.org.mn цахим хуудасаар хандж болохоос гадна Facebook, Twitter, Instagram дээр Education USA Mongolia дагаарай. Ирэх даваа гарагт иргэн уулзлаа. Түр баяртай.